Аляска мужийн Skagway гэдэг усан онгоцны зогсоол порт энэ хот байгаа юм байна. За, энэ тэгээд Аляска явж байгаа энэ том аялын онгоцнууд энд бол зогсдог юм байна. Нэг өдөржингөө зогсдог гэж байна. Тийм бас гоё байгальтай мөнх цастай юм оргилууд харагдаж байна. Цаг агаар их гоё. Ингээ том онгоцнууд дээрээ зогсчихсон. Ийм гоё байгальтай газар байна. За, энэ бол одоо аялалд гарснаас хойш зогсож байгаа хоёр дахь хот байна. Америкийн Аляска мужийн Skagway гэдэг ийм хот байна. Өчигдөр болохоор бид нар Juneau гэдэг ийм хотод зогссон байгаа. За, эндээс одоо хот руу нь орж үзнэ гэвэл энэ water shuttle гэдэг одоо энэ явж байна. Тэр цохоогоо гарч ирж байна. Энэ манай онгоцноос энэ хүмүүсийг зөөгөөд тэр эрэг дээр гаргаж байгаа. Одоо ингэсгээд энэ water shuttle суугаад эрэг дээр гаръя гэж бодож байгаа. Тийм. Тэгээ цаашаагаа одоо тэр хот дотор юу байгаа нь эрэг дээр очихлоор л мэдэгдэх байх аа. Тийм. За, одоо ингээд ийшээ одоо энэ гоё уул харагдаж байна. Энэ одоо нэг хотдоо ороод ирсэн. Тэгж байгаа. Аа, ингээд хоттой танилцъя. Энэ урд талд манай бор цэцээ хоёр. За, ингээд Skagway гэдэг хот дээр бид нар боомт хот дээр буучаад хот үзэхээр алхаад явах гэж байна. Байгаль бол нээрээ гайхалтай үзэсгэлэнтэй газар байна. Тэр гоё юм мөнх цастай уул зулай цагаан алтай гэдэг дууны үг орж шít. За, энэ манай бор нөгөө гоё харь гаригийн ногоон шилтэйгээ явж байна. За, энэ хотод байгаа энэ дээр үеийн вагон ийм модон хаалга малгатай ийм юм байсан байна. За, ингээд ийм нэг хөшөө байна. Бодоход алт олборлож ирсэн хүмүүсийн тохол хөшөө байх даа. Skagway. 1897 он гэж. Гэхдээ хөөрхий одоо ингээд ийм алтны хэрэлд явж ирсэн хүмүүс л байх даа. Наадах 60. За, нэг иймэрхүү жижигхэн хот байдаг юм байна даа. Аа, бас их олон вагоны зөрлөг мөрлөг байгаад жижигхэн вагоны юм шиг. За, ингээд энэ нэг юм жижигхэн хот байдаг юм байна. Харин яг ингээд Америкийн нөгөө ковбойнуудын хоттой нэг кино гардаг шүү дээ. Яг тэрэн дээр гардаг шиг. Тий, одоо энэ ингээд дөрвөн цагийн олзор жижигхэн гудамжтай. Яг ингээд нэг ковбой нар гарч ирээд буудалцаад идэх шиг тийм. Энэ жижигхэн хотон дотор ийм биш юм бэ. Тэгээд л хүмүүс алхаад яг энэ ковбойнуудын хот шиг юм байна. Энд бас нэг сонирхолтой музейн хэсэг нь хараа. 1783-аас 1867 он энэ хараа Оросын харьяанд байсан биш үү? За, энэ одоо явж байгаад музейд ороод ирлээ. Бид хоёр. Тийм. Энэ Аляскад байдаг халимнуудын төрлийг харуулсан байна. За, Аляскад хүмүүс яаж амьдарч ирсэн. Загас агнадаг буу юм шиг байна тий. Тийм. Ингээд нэг юм музейд ороод ирлээ. Бас зүгээр явж чадахгүй. Бас музей үзээд. Энэ бас энэ алт боловсруулдаг гэсэн байна чинь. Үгүй Даллас гэж тэр аяарал алт маш их алттай. Алт олборлодог. Тийм. Тэгэл тэр нэг ковбой мобойтой кино дээр чинь бие биенийхээ алт олоо явж байгааг хулгайцалдаад алалцаал гэдэг шүү дээ. Энэ хараа энэ ямар бас Indian made зарц гэжээ энэ эмэгтэйг. Тэр нэг Native Americans. Тийм, за тэнд ерөнхийдөө нутгийн одоо уугуул иргэд Аляскийн орсон суугчдыг харуулсан юм бяцхан музей байгаа юм байна л даа.